Дээван Монголчуудын аж амьдралыг дээшлүүлэх асуудлыг 1940 оны 11 сарын 21-ээс 28-нд чуулалд хаалгадах Дээвангийн ордонд бүх чуулган хошуудын дарга ноёд болон төлөөлөгчдийн оролцсон хуралдаанаар тусгайлан авч хэлцээд урд нь байсан Монголын аж амьдралыг хамаарах хурлыг цэгцлэн бүх хошуунд хоршоо байгуулж мал түүхий худалдан авах ба өргөн хэрэглээний бараагаар хангах ажлыг хариуцуулсан байна. Энэ байгууллагыг уг хээлэнд хавсруулан хариуцуулсан бөгөөд түүний удирдлагад байсан зарим хүн дараа нь ихэд хөрөнгөжиж үүнээс зарга үүсгэхэд тэрээр хаацайлах болсон байна. Энэ үед чуулалд хаалгад суугаа Японы цэргийн командлын заавраар Дээвангийн Монгол хязгаарын өөртөө засах холбоот засгийн газраас засгийн явдлын хорон дарга Жодов Жавыг Нанжинд томилон очуулж нийслэлдээ ботсон ёслолын арга хэмжээнд оролцуулахын хамт илэрхийлэлт гаргаж баяр хүргэв. Илэрхийлэлтэнд шин засгийн газрыг дэмжиж бугаа илэрхийлээд манай Монгол хязгаарын өөртөө засах холбоот засгийн газар онцгой эрх дархан үндэслэж дээд хэмжээгээр өөртөө засгаа баримталнаа. Гэвч дуртаяа шин засагт оролцсон Азийг мандуулах дархан үйлсийг биелүүлэхэд хүч хавсар сугаа гэжээ. Монгол хязгаар болон Нанжин дахь засгийн газрын хооронд хэлэлцээр байгуулах зорилгоор 1941 онд Цэндод нууц хуралдаан хийсэн бөгөөд хоёр талын төлөөлөгчид баримт бичигт гарын үсэг зуржээ. Хэлэлцээрийн гол агуулга нь Монгол хязгаарын өөртөө засах холбоот засгийн газар нь төвийн шин засгийн газар бол дундад улсын хуулийн уламжлалыг залгамжилсан засгийн газар мөн болохыг зөвшөөрнө. Төвийн засгийн газараас Монгол хязгаарын өөртөө засах холбоот засгийн газар бол Япон, Манж, Хятад, Монгол үндэстнүүдийн нягт уялдсан орон нутгийн чанартай засаг мөн гэж үзэх бөгөөд дээд хэмжээгээр өөртөө засахыг зөвшөөрнө гэжээ. Мөн шин засгийн газараас Монгол хязгаарын засгийн газар Чингис хааны он тоол болон дөрвөн өнгө додон зурваст тугийг хэрэглэх, цагаан хэрмийн дагуу бомтуудад цэрэг суулгахыг зөвшөөрнө гэсэн байв. Энэ хэлэлцээр Япончуудын шахалтаар хийгдсэн болохоор Дээван Ван Зинвэтэй хамтран ажиллах сонирхолгүй байжээ. Ван Зинвэ 1941 оны 6 сард Японд айлчилсныхаа дараа чуулалд хаалганд ирэхэд Дээван өвчтөе хэмээн шалтгаан заагаад тосч авсангүй. Япончууд түүнд эмч явуулсан боловч надад Европ эм тохирохгүй Монгол эмэл зохино гэд халгаасангүй байжээ. Энэ явдал Ван Зинвэ нэр хүндийг утааснаар барахгүй Япончуудыг ихээхэн эвгүй байдалд оруулав. Ван Зинвэ онгоцны буудлаас шууд Дээвангийн ордон руу явах хооронд Япон зөвлөхүүд нарийн бичгийн дарга руу ярьж Вантай уулз гэж хэлүүлсэн боловч тэрээр уулзахгүй гэжээ. Япон зөвлөх Охаши Акама нарийн бичгийн дарга цог бадархыг элдвээр загнаж Ван Зинвэд бараа болон ордонд ирэхэд Дээван зочдыг Монгол хувцастай угтсан байна. Тэрээр Вантай дуртай дургүй 20 минут ярилцаад гаргажээ. Тэд улс төрийн ямар ч асуудал хөндөөгүй нь Дээвангийн бодол байсан бололтой. Энэ уулзалтанд загчид цэцэн орчуулагчаар оролцжээ. Ван Зинвэ урд нь Өвөр Монголын өөртөө засахыг зөвшөөрүүлэхэд зохих нөлөө үзүүлсэн хүн боловч дараа нь Япончуудтай нийлсэн тул Дээван түүнийг хүүхэлдэй гэж басамжлан үздэг байжээ. Тэдний Япончуудтай хамтран ажилласан зорилго ялгаатай гэж Дээван үздэг байснаас Ван Зинвэг инхүү үл тоомсорлож байсан болов. Цог бадарх цусдын чуулганы харчин баруун хошууны харьяат мөгдний Монгол хошуудын багш нарыг бэлтгэх сургуульд сурч байгаад Чанкайшийн даргалсан засаг захиргааны сургуульд сурсан байна. Тэрээр 1933 оноос Японд улс төр эдийн засгийн их сургуульд суралцж төгсөөд Хөх хотод ирж Монголын засгийн газарт Дээвангийн нарийн бичгийн даргаар ажиллажээ. Дараа нь 1943 оноос Монголын өөртөө засах улсын засгийн газарт ерөнхий газрын даргаар ажиллав. Дээван түүнийг чөлөөлөх дайны үеэр Монгол зөвлөлтийн талтай уулзуулахаар явуулсан боловч тэдэнд саатуулагдсан өвөр монголчуудтай хамт Улаанбаатарт ирсэн байна. 1941 оны 100 намрын завсар Монгол хязгаарын хувьд улс төрийн томоохон эргэлтийн үе болжээ.
Энэ он эхэл мэгц Японы эрх баригчдын зүгээс Монгол болон Дэв банкын талаар баримталж ирсэн бодлогод өөрчлөлт гарсан байна. Японы хаант ёсны 2600 жилийн ойд оролцохоор Дэвон Люшишин нарын тэргүүлсэн 20 гаруй хүн зөвлөх Канаи Шиожитэй хамт 1941 оны 2 сарын 15-нд Токиод очиход Японы гадаад явдлын яамны сайд болон цэрэг засгийн төлөөлөгчид галт тэрэгний буудалд угтав. Гадаад явдлын яамнаас барьсан зоог дээр сайд нь Монгол манд тухай гээд Дэвонтай хундаг тулгсан байна. Дэвонг Японы эзэн хаан Хирохито хүлээн авч уулзахдаа Зүүн Азийн найрамдлын үйлсэд хүчин зүтгэлэн гаргаарай гэж түүнд хэлжээ. Дэвон эзэн хаанд хариу талархал дэвшүүлж Японы тусламж дэмжлэгт баярлаж байгаагаа илэрхийлсэн байна. Хаанд бараалхахдаа Монгол дээд өмснийг нь Япон зөвлөхүүд нэлээд буруу шаарн шүүмжилжээ. Дэвон энэ удаа Японд ажиллахдаа Монгол улс байгуулах бодлоо онч орхисонгүй. Токиод очимогцоо тэнд суралцаж байсан Уу Хэлинг дуудан ирүүлж ярилцаад Монгол хязгаарын өөртөө засах холбоо засгийн газрыг өөрчлөн байгуулах төсөл боловсруулав. Засгийн газрын харьяанд Монголын хамтарсан засгийн явдлын зөвлөлийг байгуулж Баянтал, Захар, Шилэнгол, Улаанцав, Игцүү 5 чуулганы хэргийг хариуцуулахын зэрэгцээ мөн Монгол хязгаарын өөртөө засах зөвлөл буй болгож Өмнөд Сахар, Умард Шансигийн хэргийг хариуцуулна гэсэн санааг үүндээ тусгасан байна. Тэрээр Уу Хэлний хамт Хуурай замын цэргийн яамд очиж тэргүүн сайд Тозио, цэргийн явдлын товчооны дарга Акира, зэр зэвсгийн товчооны дарга Такеши нартай уулзав. Эдгээр хүмүүс өвөр Монголд байхдаа Дэвонтай нэгт харилцаатай байсан хуучин танилуд нь юм а. Японы гадаад явдлын яамны сайд Охаши бол Дэвонгийн сайн найз билээ. Тэрээр Монголын тусгаар тогтнолыг дэмждгээр нь зоригтой гэж алдарсан хүн байв. Дэвон Хуурай замын цэргийн яамны сайд Тозиотой албан ёсны уулзалт хийснээс гадна түүнтэй Шиожигийн оролцоогүйгээр Уу Хэлэн жаргалан нарын хамт уулзаж нилээд удаан ярилцжээ. Энэ үеэрээ төслөө танилцуулсан байна. Энэ удаагийн ярилцлагад Муто Акири болон Танака Рюкичи нар мөн оролцжээ. Дэвон ярен дундаа Японы засгийн газраас ерөнхий зөвлөхийг өөрчлөхийг хүссэн санаагаа илэрхийлсэн байна. Мөн Өмнөд Сахар, Умард Шанси хавийн хятад хүмүүсийг өөрийн захиргаандаа байлгах хүсэлгүй гэдгийг хэлжээ. Дэвон уг төслөө Тёцоод гардуулахын хамт 1% ерөнхий сайдад нь өргөн барьсан боловч тэд тодорхой хариу өгсөнгүй. Танака Такеши Уу Хэлэнг ихэд магтан түүнийг засгийн явдлын хорооны дарга болгоё гэж Дэвонд хэлжээ. Уу Хэлэн Японд 3 жил суралцахдаа тэдний итгэлийг олж Япон бүсгүйтэй гэрэлсэн байна. Дэвон Японд сар гаруй альчлахдаа энэ улсын удирдах албан тушаалын олон хүнтэй уулзснаас гадна сургууль соёл, үйлдвэрийн газруудаар орж эртний түүх дурсгалын олон зүйлийг үзэж сонирхсан байна. Үүний дараа Япончууд Монгол хязгаарын хэд хэдэн чуулган хошуудын Ван гүн нарыг Токио болон бусад хотуудаар 2 сар аялуулжээ. Монголчуудын дэмждэг эрх мэдлэгнүүдийн тусламжтайгаар Дэвон Монголын өөртөө засах улсыг байгуулж Канаи Шиожиг Монголоос зайлуулж чадсан байна. Эдгээр нь түүний энэ удаагийн айлчлалын үр дүн юм а. Зүүн Өмнөд Азийн хэдэн орон хамтран их Зүүн Азийн тэргүүнүүдийн хуралдааныг 1942 оны эхээр Токиод зохион байгуулахад Монгол хязгаараас төлөөлөгч томилон оролцуулав. Энэ хуралдаанд Нанжингийн улс ардын засгийн газрын тэргүүлэгч Ван Зинвэ, Манж улсын ерөнхий сайд Жан Зинхуй нарыг оролцуулад Дэвонг уриагууд тэрээр ихэд дургуйцаж Ван гүн нарыг сэм хөдөлгөн чуулалд хаалгадах Япон цэргийн командлалд төлөөлөгч томилон очуулж хүсэлт тавиулсан байна. Удалгүй Токиогоос Тозио Аки онгоцоор чуулалд хаалгад ирж Дэвонг шадар цэрэг байгуулахад нь дэмжлэг болгож Япон хийцийн 500 урт буу өгнө гэж аргадан тайвшруулснаар энэ хэрэг намжваа. Дараа нь тэд нэгэн дэслэгч генералыг ирүүлсэн боловч Дэвон сүнэд баруун хошуунд дах гэртийн харьсан байсан тул уулзаж чадалгүй бутсан байна. Японы цэргийн эрхтнүүд Монгол хязгаарыг ийхүү анхаарч байсан нь
нутаг дэвсгэрийг нь зүүн Азийн ариун дайнда том түвшиц газар болгохоор төлөвлөж байсных билээ. Дээвэн шилдэг Монгол цэргүүдээс бүрдсэн шадар цэргийг нэгж байгуулж, Тожиегийн өгсөн буугаар зэвсэглээд захирагчаар нь Японд цэргийн сургалт өгсөн Хатанбаатарыг томилов. Дараа нь Монгол хязгаарын өөртөө засах холбоот засгийн газар Японд суух төлөөлөгчийн газраа байгуулж хуурай замын цэргийн яамтай шууд харилцах болжээ. Төлөөлөгч нь эхний үед Япон хүн байсан боловч Дээвэн Монголын тусгаар улс байгуулах ажиллагаагаа идэвхжүүлэх зорилгоор 1942 оны 100 өөрийн итгэлт хүн Тэгш буянг томилсон байна. Мөн Японы гадаад харилцааны яамтай тохиролцсон энэ байгууллагын төлөөлөгч, зөвлөх, нарийн бичгийн дарга 3 хүнийг гадаад харилцааны ажилтнаар тооцох болсон байна. Тэгш буянч Монголын тусгаар улс байгуулах ажиллагаагаа идэвхтэй явуулж эхлэв. Ингэснээр энэ байгууллага нь Японд цугаа гадаадын дипломат төлөөлөгчийн газруудын оролцдог үйл ажиллагаанд өргөддөг болж Монгол хязгаарын тугийг хэрэглэн үндсэндээ онцгой эрхийг эдлэх болжээ. Засгийн газраас 1941 оны эхний хагас жилийн байдлаар гадаадд суралцуулахаар явуулсан оюутан 98 байсны 72 нь Монгол байв. Эдгээрээс 94 нь Японд, 4 нь Манж улсад явсан байна. Энэ тоо 1942 оны эцэс гэхэд 158 болов. Японд оюутан сургах 10 жилийн төлөвлөгөө боловсруулж, жил бүр 100 буюу 10 жилд 1000 хүн сурахаар тооцож байжээ. Токиод Зүүн Азийн эдийн засгийн хуралдааныг зохион байгуулахад Монгол хязгаарын эдийн засгийн яамны сайд жаргаланг томилон оролцуулав. Энэ хурал дээр Япончууд Аз дахь колони ноёрхох эрхээ буу зэвсэг жад сэлмээр үрд батлана гэдгээ шууд илэрхийлсэн байна. Манж улс байгуулагдсны 10 жилийн ойд оролцохоор Дээвэн тэргүүтэд төлөөлөгчд 1942 оны 4 сард Чанчуунд очиход тэднийг Энх Эрдэмт хаан Пуи хүлээн авч уулзан Дээвэнд төрийн дайлал хийж хүндэтгэл үзүүлсэн бөгөөд эрхэм тэргүүлэгч гэж дуудаж байжээ. Пуи дараа нь Ли Шушинтай ганцаардсан уулзаж нэлээд удаан ярилцсан аж. Ли Шушин урд нь Манжийн харьяан дахь Зүүн Монголд их идэвх зүтгэлтэй ажиллаж байсан хүн юм. Төлөөлөгчдийг мөн Японы цэргийн командлал хүлээн авч дайлал хийжээ. Дээвэн нар Манж улсын шинэ нийслэлд түүхийн дурсгалт газруудаар явж бүх яамны сайд нартай уулзаад буцсан байна. Тэд мөн Хянган товчооны ерөнхийлөн шийтгэгч чагараас гадна Өвөр Монголын зүүн хэсгийн нэлээд олон улс төрийн удирдах хүмүүс, тухайлбал Хянганы цэргийн командлагч Бадам Аравдан, Монгол ардын амьдралыг сайжруулах зөвлөлийн дарга Маньбадар, Хянган өмнөд мужийн дарга Буян Мандах, Хянган товчооны зөвлөх Намхайжав, Оюун Далай болон Монгол цэргийн удирдагч Асхан цэрэг хүмүүстэй уулзжээ. Дээвэн тэдэнтэй Монгол үндэстний цаашдын хувь заяаны тухай асуудлыг хөндлөн ярьсан байна. Удалгүй 6 сард Монгол улсын аюулаас хамгаалах яамны сайд тэргүүтээ 11 хүний бүрэлдэхүүнтэй төлөөлөгчд чуулалт хаалгад айлчлахад Дээвэн тэднийг ордондоо хүлээн авч уулзан зоог барив. Намар нь мөн 50 гаруй хүний бүрэлдэхүүнтэй төлөөлөгч Манж улсад айлчлав. Манж Монгол хязгаар хоёулаа Япончуудын ивэлд байсан хэдий ч тэдний хоорондын харилцааг цаг ямагт наривчлан хянаж байжээ. Пуи Дээвэн нарын хооронд Өвөр Монголын зүүн хэсгийн чуулган хушуудын нутаг дэвсгэрийг харьяалах асуудлаар ил толд зөрчил оршиж байлаа. Азийг мандуулах хорооны байгууллагыг 1941 оны 11-р сард Японоос Монголын өвөлтөн засах улсад суугаа элчин сайдын яам болгон өөрчилж мэдээлэл цуглуулах гол үүрэгтэй консулын газруудыг байгуулжээ. Япончууд бүр 1923 онд чуулалт хаалгад консулын газраа байгуулж дараа нь ерөнхий консулын газар болгон өргөтгөж байжээ. Үүнээс гадна бүх чуулган хошуу сяанаас дээших захиргааны нэгжүүдэд Японы тагнуулын байгууллагын ажилтнууд ажиллаж цэрэг захиргааны ажилд хяналт тавьдаг байв. Ерөнхий зөвлөх байсан Шожи буцаж оронд нь Японы хуурай замын цэргийн яамнаас Охоши Тадаказыг томилон ирүүлвэ. Охошиг Бээжинд Сунжин Ванчиг ван загчид цэцэн нараа өгтөн авахад
Миний үүрэг бол Дэвонд туслан түүний Монголын тусгаар улс байгуулах зорилтыг нь биелүүлэх явдал юм а. Өнөөгийн гол асуудал нь монголчуудын эрхийг яаж жинхнээр эдлүүлж тэдний зорьсон үйлсийг гүйцэтгүүлэх асуудал болохоос биш бүх юмд Япончууд гар дүрж орлон гүйцэтгэх биш юм гэж ярьсан байна. Тэр ирмэгцэн шууд Дэвонтай уулзжээ. Ерөнхий зөвлөх байсан Шёжи Дэванг үг сонсдоггүйгээд тэргүүлэгчээр улируулан сонгохоос татгалзаж байжээ. Шин зөвлөх нь монголчуудын эвийг олж тэдэнтэй аятайхан харьцаж байхыг доод хүмүүстэй анхааруулсан байна. Удалгүй тэр элчин сайттайгаа зөрчилдөж эхэлсэн бөгөөд Монгол Хязгаарын банкны ерөнхийлөгч Төмөр болдыг тушаал бууруулж дэд ерөнхийлөгч болгоод оронд нь Япон хүн томилуулсан байна. Үүгээр үл ором засгийн газрыг ерөнхий явдлын тэнхимийн даргын албан тушаалыг хавсран гүйцэтгэхээр Дэвонд хүсэлт тавьсан байжээ. Оохоши үзэл бодлын хувьд цэргийнхэнтэйг нь зөрчилдөж эхэлсэн бөгөөд тэд түүнийг унгаахаар нууцаар хуйлдаж эхэлсэн байна. Хятадын судлаач Японы зүгээс Өвөр Монголд явуулсан колони ноёрхлын явцаас үзвэл Өвөр Монголын зөв хэсгийг Манж улсад оруулж баруун хэсгийг нь Ван Зинвийн хуурмаг засгийн газрын харьяан дэх дээд хэмжээгээр өөртөө зассан эв хамтыг сэргийлэх бүс болгосон юм а. Зарим монголчууд Өвөр Монголын зүүн баруун хэсгийг нийлүүлж нэгдсэн өөртөө засах засгийн газар байгуулахаар шаардажээ. Гэтэл эдгээр шаардлагыг Япончууд огт зөвшөөрсөнгүй. Тэд Монгол үндэстэнд туслан тусгаар тогтносон улс байгуулах гэдэг нь огт боломжгүй зүйл байсан юм а гэж тэмдэглэсэн нь үнний хувьтай юм а. Япончууд Монгол хязгаарыг Хятадын баруун хойд хэсгийг довтлох түшиц газраа болгож цэргийнхээ нэг хэсгийг Бугад хот орчимд нөгөө бүлэг хүчээ Чуулалт хаалга, Даатун, Хөх хот болон бусад газруудад байрлуулсан байна. Тэд цэргийн салбар ангиудаа Чуулалт хаалгад байгуулсан Жанжин Ишлаваасаа удирдах байв. Монголд байсан Японы цэргийн тоо 1941 оны 12 сард 18500, 1943 оны 5 дугаар сард 28300, 1945 оны 3 дугаар сард 27100 байжээ. Үүний зэрэгцээ Чуулалт хаалга, Даатун, Хөх хот, Долон нур, Бат хаалга, Бээсийн сүм, Сүнэт баруун хошуу, Үзэмчин баруун хошуу зэрэг газрууд дэх тагнуулын байгууллага ба цаазын цэрэг нь орон нутгуудад тагнуулын сүлжээ зохион байгуулан ажиллаж байв. Тэд 1941 оны сүүлээс 8 дугаар армийн цэргийг шүүрдэн арилгах нэрээр хөдөө тосхон болон уулархаг газруудаар нэлээд хэмжээний цэрэг хөдөлгөөн байлдааны ажиллагаа явуулахдаа ард иргэдэгч алж хэдэн ихээхэн хэлмэгдүүлсэн байна. Ялангуяа Японы цаазын цэргийн ард иргэдийн дунд явуулсан балмад үйл ажиллагаа хүмүүсийн жигшил зөвүүцлийг ихээхэн хүргэж байжээ. Сүүян мужийн Финжэн Сянд 1943 оны 9 сард нэгэн тосхны тариачид бослог гаргахад Япончууд цэрэг татан авчирч зэвсэг хэрэглэн олон тариачныг алж шархтуулсан бөгөөд хэсэг хүнийг баривчлан тосхныг шатаасан байна. Үүнээс болж тэмцэл нийтийг хамарсан шинжтэй болсон тул ийм ажиллагааг хориглосон байна. Үүнээс гадна тэдний шууд дэмжлэгээр зохион байгуулсан Дэвон Илиши шиний 9 дивиз Монгол цэрэг болон цагдаагийн ангиуд зэрэг нь нийлээд асар их хүч болж байсны дээр эдгээр нь орон нутгийн ард иргэдэд маш том дарамт болж байсан нь тодорхой юм а. Мөн Фузогийн цэрэг Бугад хот руу давтулж Японы болон Монголын зарим анги ялагдал хүлээснээс болж дайсантай сөлбөлдсөн этгээдийг илрүүлэх нэрээр тус хотод өргөн хэмжээний баривчилгаа явуулсан бөгөөд Япончууд хотын даргаыг хүртэл сэжиглсэн байв. Дэвон хотын даргаыг Япончуудаас хамгаалан гарч чадсан байна. Энэ хэрэгт олон хариуцлагатай ажилтан сэжиглэгдэж эрүү шүүлт үдсэн ба зарим нь цаазаар ахуулж олон хүн хорих ялаар шийтгүүлжээ. Ялангуяа Чуулалт хаалга дэх Японыг эсэргүүцэж улсын аврах холбооны хэрэгт хэдэн зуун хүн баривчлагдсан томлуулж 100 гаруй нь амь өргөцсөн байна. Дэлхийд дахны байдал Япончуудад ашиггүйгээр эргэж байгааг тэд мэдэрч тэдний дарангуйлах бодлогод дургуутсан ноёдод төшмөд Ван гун нарыг нухчин дарах болсон байна. Чуулалт хаалга дэх Японы цэргийн тусгай ангийнхан 1944 онд Монгол цэргийн 2 дугаар дивизийн дарга
Энэ Боошан Чин нарыг баривчлан шоронд хоржээ. Ли Шишин Япончуудыг хахуулдаж тэднийг суллуулсан боловч нэг нь тавлуулснаас болж нас барсан ба нөгөө нь зэмдэг болжээ. Бадхаалга дэх Японы тагнуулын байгууллага улаан цавын чуулганы муу мянган хушууны засаг ноён чимэд ирэнцэн хорлыг бүгд найрамдах Монгол ард улстай холбоотой гэсэн ялт тулган баривчилж Тамлан байцаасанд тэрээр хүнд ирүүшүүлтийг тэсвэрлэхэд бэрх болж амин хорлсон байна. Бүх шатны байгууллагуудад Япончуудын эрх мэдэл ноёрхож тэдний оролцоо хяналтгүйгээр ямар ч үйл ажиллагаа явагдах боломжгүй байжээ. Жишээ нь аюулаас хамгаалах яамны 400 гаруй ажилтны дийлэнх олонх нь Япончууд бөгөөд цөөн хэдэн Монгол хятад ажилтнтай байв. Бүх эрх мэдэл нь Япончуудын гарт байж бичиг веб материалуудын олонх нь Японоор хөтлөгддөг байжээ. Ли Шишины удирдсан 3 дивизийг Япончууд өөрчлөн байгуулж зэвсэг цагдаагийн анги болгосон байна. Монгол хязгаарын засгийн газар ба бүх мууж чуулганаас дээш дэсийн байгууллагад гэхэд 80 гаруй Япон хүн ажиллаж байжээ. Элчин сайдын яамд 15 ажилтан, чуулгад хаалгадах ерөнхий консулын газар 6, бусад консулын газруудад тус бүр 2 хүн ажиллаж байв. Эдгээрээс гадна олон газарт тагнуулын болон цагдаагийн газрууд, Японы суугуул иргэдийн зэвсэгт бүлэг, иргэдийн хурал, их хаан тулсын хөдөөд суугаа хүмүүсийн хурал, их Японы улсаа хамгаалах эмэгтэйчүүдийн зөвлөл гэх зэрэг олон байгууллагуудад ажилладаг хэдэн мянган хүмүүсээрээ дамжуулан нууц мэдээлэл цуглуулж тагнуулын үйл ажиллагааг маш идэвхтэй явуулж байжээ. Японоос Манжуурт нүүн ирсэн хүмүүсийн тоо 1945 он гэхэд 1 сая хүрээд байлаа. Засаг захиргааны бүх шатны байгууллагуудыг дайжлан цагдаагийн ангиудыг бүрдүүлж тосгоныг төвшөлдөх залуучуудын бүлэг байгуулан 10-т 100-ийн харилцаанд эв хамт намыг арилгах нэрээр олон түмнийг төвийн алж хядаж байжээ. Мөн амуу будаа цуглуулахаас эхлээд элдв алав татвар дийлдэхин аргагүй болсны дээр төмөр гуйлан эдлэлүүдийг айл өрхөөс хүчээр булан авч байв. Бээжин бухтын төмөр замыг Японы байгуулсан төмөр замын хувь нийлүүлсэн компанид шууд мэдлэлдэн оруулсны дээр энэ зам дагуух газар орны мөнгө санхүү, уул уурхай, үйлдвэр аж ахуйн нийт 60-аад компанийг Япончууд гартан оруулаад байв. Цүүян цахрын өмнөд нутгийн төмөр, Шансигийн хойд хэсэг дэх даатууны нүүрс болон хөх хот бугтын малын ашиг шин болох ноос, арьшир тухайн үед дэлхийд ихээхэн нэрд гарч байсан тул Япончуудын анхаарлыг гой татаж байсан нь тодорхой. Тэд Монгол хязгаарыг гартан оруулсны дараа Бээжин бугтын төмөр зам дагуух ашигт малтуулыг ахин наривчлан шинжилүүлэхээр Токиогийн аж үйлдвэрийн их сургуулийн багш оюутнуудыг томлон ирүүлж судалгаа хийлгэжээ. Мөн Сүйон мужийн нутаг дэвсгэрт байх 70 харыг судлах, Улаан цав их зүү 2 чуулганы нутаг дах нүүрс, төмөр, давс, хужир, шөрмсөн чулуу, туглаг зэрэг ашигт малтмалын нөөцийг тогтоохоор тусгай шинжилгээний ангийг ирүүлсэн байна. Тэд байгалийн их нөөц баялагийг дангаар эзэмших зорилгоор Монгол хязгаарын аж үйлдвэрийн 4 жилийн төлөвлөгөөг тусгайлан боловсруулжээ. Япончууд уул уурхайн үндэсний нэртэй компаниудыг шахан лампууруулж дангаар эзэмших бодлого явуулсан байна. Зэвсгийн аж үйлдвэрийн түүхий эдийг бэлтгэхийн тулд Хятадын зүүн хойд мужид байгуулсан Манжийн төмөр замын хувь нийлүүлсэн компани болон Умард Хятадыг мандуулах компани нь тэдний эдийн засгийн түрэмгийлэл явуулах 2 гол байгууллага байв. Монгол хязгаарын нүүрсний уурхайн 1-р үйлдвэрийг даатууны ойролцоо байгуулж дараа нь удалгүй 2 дахих нь ашиглалтанд оруулав. 1-р үйлдвэр нь өдөрт 1300 тонн нүүрс гаргаж байв. Мөн гам боловсруулах болон нүүрс шингэрүүлэх үйлдвэрүүдийг байгуулсны дээр нүүрсний уурхайг ашиглахаар бугтын ойролцоо төмөр замд тавьсан байна. Япончууд Монгол хязгаараас нүүрс, төмөр, түүхий нефт зэрэг чухал түүхий эдээс гадна алт мөнгө, туглаг, шөрмсөн чулуу, гялтгануур, хөхөр болон бусад баялагийг ихээр олборлож байлаа. Монголын хамтарсан өөртөө засах засгийн газрын үед малын ашиг шимийн яам байгуулж дараа нь мал аж ахуйн ерөнхий товчоо болгон өргөтгсөн бөгөөд тэдгээр нь малын түүхий эдийг Японд нийлүүлэх үүрэгтэй байгууллагууд юм.
Гол эрх мэдлийг мөн хэдэн том компани гартан атгсан байв. Чуулал хаалганд 1937 оны 3 сард ноосн нэхэмлийн үйлдвэр байгуулж 12 дугаар сард Хөх хотод Монгол хязгаарын ноосн нэхэмлийн үйлдвэрийг ашиглалтанд оруулжээ. Мөн 1939 оны 2 дугаар сард Бугтад бас ноосн нэхэмлийн үйлдвэр барьсан ба Монгол хязгаарын арьс боловсруулах хувь нийлүүлсэн компани буй болгон бүх төрлийн арьсан эдлэл үйлдвэрлэх болжээ. Эдгээрээс гадна Япончууд цахилгаан эрчим хүч, зам харилцаа, хүнсний үйлдвэрлэл, нефть, тамхи, зэс, ваар, тоосго, модон материалын үйлдвэрлэлийг гартан атгсан байлаа. Монгол хязгаарын цахилгааны хувь нийлүүлсэн компанийг чуулал хаалганд байгуулад захар, суйон, шансигийн цахилгаан хангамжийн асуудлыг дагнан эрхлэх болж Хөх хот, Бугад, Жийнэнд салбаруудтай болжээ. Даатунд спирт, гурилын үйлдвэр барьж олон газарт модон материалын үйлдвэрүүдийг байгуулав. Япончууд 1938 оны сүүлээс Бээжин бугтын төмөр зам дагуух газар орнуудын худалдааг дангаар артаа авч Их Монгол, Монгол хязгаар гэсэн хоёр том компани энэ ажлыг хариуцах болсон бөгөөд олон хотуудад салбаруудаа байгуулсан байна. Нутгийн эмийн компани зэрэг байгууллагаар дамжуулан хар тамхиг ихээр худалдан авч борлуулах үйл ажиллагаа явуулж байсны дээр хар тамхи татах газруудыг хот хөдөөд олноор байгуулж клуб гэсэн нэртэй мөрөөдөө тоглоомын цэгүүдийг буй болгожээ. Тэд тариалан мал аж ахуйн бүтээгдэхүүнийг маш хямдар албадан хурааж аваад цэргийн болон энгийн хүмүүсээ хангаж байсны зэрэгцээ орон нутгийн иргэдэд хамгийн чанаргүй хүнсийг өндөр үнээр худалдаж байсан тул ард олны аж амьдрал маш хүнд байлаа. Танжинаас үр тариа ачиж ирсэн галт тэрэгний цуваг 1943 оны 6 сард 2000-аад хүн бүслэн авахд Япончууд пулеметээр гал нээж 200 гаруй хүн нь алсан байна. Японтай хамтран ажиллахдаа эв хамт намаас сэргийлэх, үндэстнүүд найрамдаж, Зүүн Азийн ёс журмын үзэл санааг бадруулах гэдгээр үзэл сурталын үндсэн чиглэл болгохыг тулгаж байв. Сургууль суралцахсад өглөө бүр туг мандуулан ёслол хийж, зүүн тийш гарan холын мөргөл хийдэг. Япон цэргийн харуул манай хажуугаар нь өнгөрөхөд хааны цэрэгт ёсолж, Японы сүмд бүхэн ёс гүйцэтгэхийг шаардаж байв. Жил бүр эзэн хааны мэндэлсэн өдөр болон бусад баярын өдрүүдээр Японы тугийг мандуулж ёслол хийдэг байжээ. Аж үйлдвэрийг Япончууд мал аж ахуй, газар тариаланг Монгол хязгаар эрхлэн гэсэн бодлогыг хэрэгжүүлэхийн тулд эзлэгдсэн нутаг оронд зөвхөн тариалан мал аж ахуйн чиглэлийн дунд сургууль байгуулахыг зөвшөөрнө. Чуулалт хаалгад Өмнөд Сахарын дээд сургууль, Даатунд Умар Чансигийн дээд сургууль, Хөх хотод Монгол дээд сургуулийг байгуулсан бөгөөд бүх чуулганы төвд төшөмтийг хүмүүжүүлэх сургууль байгуулжээ. Мөн чуулалт хаалганд Тариалангийн дээд сургууль, Хөх хотод Монгол соёлын дээд сургууль, Төвийн цагдаагийн сургууль байв. Багдамж сургуульд Япон хэл 7 хоног бүр 7-оос 10 цаг, Хятад Монгол бичиг 3-аас 5 цаг заана. Монгол үндэстний сургууль зөвхөн Япон-Монгол хэл үзэхээс биш, Хятад хэл үзүүлэхгүй. Хичээлүүд нь зөвхөн Японыг дутамжлан үзсэн агуулгатай бөгөөд түүхийн сурах бичигт дундад улс гэсэн нэг ч үг байхгүй байжээ. Монгол хязгаарын өөртөө засах холбоо засгийн газрын үед байгуулагдсан Монгол хязгаарын дээд сургуулийн захирал, дэд захирлууд нь Япончууд байв. Япончууд мөн олон төрлийн шашны байгууллага, улаан загалмай нийгэмлэг болон бусад бүлгэм, олон нийтийн байгууллагуудыг ашиглан тагнуулын үйл ажиллагааг идэвхтэй зохион байгуулж байлаа. Түгээмэл мэдээллийн товчоо, нэвтрүүлгийн товчоо зэргийг сүүлд нэмж байгуулсан бөгөөд Монгол хязгаарын сонин, Монгол хязгаарын шин сонин, Монгол үсгийн шин сонин, Монгол хязгаарын чимээлэл зэрэг сонин сэтгүүлүүдийг гаргаж кино ухуулгын ажлыг хөдөө орон нутгуудаар нэлээд хийж байжээ. Мөн тусгай ангиуд зохион байгуулж олон түмнийг албадан зам засуулах, бэхжилт бариулах зэрэг хүнд ажилд дайжилж байлаа. Манж улстай хөрс зэрэгэлдээ газар орныг эзлэн ноёрхох төсөлд Ар Монголын Ван гүн хутагт нартай нууц харилцаа тогтоож бүх газарт зөвлөлтийг эсэргүүцэх, одоогийн төр засгийг эсэргүүцэх, Монгол ардын бослог гаргуулах хэрэгтэй гэж дурдсан бөгөөд үүнд лам нарыг ашиглах нарийн тодорхой төлөвлөгөө гаргасан байна.
Өвөр Монголд буддын шашны нөлөө маш хүчтэй байсан тул Япончууд монголчуудын сэтгэлийг таслах чухал хүчин зүйл хэмээн үзэж ашиглах талаар тусгайлан наривчилсан төлөвлөгөөтэй ажиллаж байлаа. Монгол хязгаарын засгийн газрын харьяанд 436 сүм хэд 32,027 лам хувраг байжээ. Тэд Японы сүм хэдэд суралцаад буцаж ирсэн зарим лам нарыг тагнуулын албанд ажиллуулж байв. 1940 оны бүртгэлээр Өвөр Монголын зүүн орны хүн ам 10,816,034 байжээ. Манж улсын хэмжээнд 994 сүм хийдэд 27,848 лам сууж байв. Лам нар Монгол эрчүүдийн 4,7%-ийг эзэлж 21 эрэгтэй нэг нь лам байлаа. Япончууд хар тамхины талаар нэгдмэл бодлого явуулснаар Монгол хязгаарын засаг төрийн эдийн засгийн орлого, ялангуяа гадаад худалдаа зэрэг нь хар тамхинд голлон түшиглэх болжээ. Монгол хязгаараас 1939 онд гадаадд хар тамхи гаргасан хэмжээ нь 26,8 сая юанд хүрч экспортын нийт хэмжээний 27,7%-ийг эзэлжээ. Энэ хэмжээ 1940 он болоход 64,3 сая юанд хүрч экспортын 52,4%-ийг эзэлсэн байна. Монгол хязгаарын хар тамхины үйлдвэрлэл болон худалдааг Азийг мандуулах хороо тогтоон төлөвлөж Монгол хязгаарын засгийн газар бодиттойгоор биелүүлэхээс гадна Японы Монгол цуугаа цэрэгч хар тамхины худалдаанд оролцож байсан бөгөөд их хэмжээний хар тамхиг гартан эзэмшиж байжээ. Япон бууж өгөхөөс өмнөхөн Монгол цуугаа цэргийн командлал Ли Шуншид 110 мянган лан хар тамхи нийлүүлэн өгч бугтаас арьс шир, ноос ноолуур, эми материал зэрэг эд зүйлсийг сольж аваад Танжин даваачин нууцаар алт худалдан авч түүгээрийн Шанхайгаас буу зэвсэг, сум дарь авч Монгол цэргийг өргөдөхөд хэрэгжүүлэх гэж байжээ. Монгол цуугаа цэргийн командлал 1939 оны 11-р сард Жамбайд тагнуулын ажилтан бэлтгэх нууц сургуулийг байгуулж жил бүр дунд сургууль төгсөх Япон болон Монгол сурагчдын дотроос 20 орчим хүүхдийг сонгон элсүүлж Орос, Монгол, Хятад хэл ба морин мэргэжил, холбоо барих, радио станц ашиглах, нууц цахилгаан мэдээний шифр зохиох, орчуулах зэрэг тагнуулын ажил болон Монголын тухай мэдлэг зэрэг хичээлийг 2 жилийн хугацаанд заадаг байжээ. Энэ сургууль 1942 онд Жамбайгаас Чуулгад хаалгад нүүж очив. Уг сургуулийг 4 удаагийн төгсөлтөөр 111 Япон, 80 шахан Монгол хүн төгссөн байна. Японы тагнуул Ганшуур Жавын тогтвоо мэдээлэхдээ Жамбайд байсан нар сарны шонхрууд нэртэй тагнуулын сургуульд 1942 оноос суралцаж 1943 он төгссөн. Энэ сургуульд Япон хэл, цэргийн бэлтгэл, Чингис хааны түүх үзэж Монголын цэргийн форм, мөнгөн тэмдэгттэй танилцсан. Тэнд ямар ч саад бэрхшээлийг даван туулахад сургаж Монгол бол Оросын колони ар өвөр Монгол нэгдэх ёстой гэж итгүүлэн Монголын тагнуулчдыг илрүүлэх, баривчлах арга барилд сургаж байсан гэж мэдүүлж байжээ. Чуулгад хаалгадах цэргийн штабын тагнуулын хэлцээс Цэнхэр туг, Сэргэн мандаж буй Монголын мэдээ сэтгүүл гаргаж байв. Япончууд 1933 онд Өвөр Монголын баруун хэсэг орсноос эхлээд олон газарт тухайлбал Үзэмчин баруун хошууны Вангийн ордон, Үзэмчин зүүн хошууны Нүгнэн сүм, Авганар зүүн хошууны Бээсэн сүм, Сүлд баруун хошуу, Долон нуур, Дээхва хот, Чуулгалт хаалга, Хөх хот, Бугад, Бат хаалга хийд, Даатун хотод тагнуулын байгууллагуудыг байгуулан ажиллуулж байв. 2-6 Дялав хотогт Жамсран жав Хятадд. Дялав хотогт Жамсран жав 19-р зууны эцсээс 20-р зууны дунд хүртэлх үеийн самуунтай цаг үед амьдарч байсан бөгөөд тухайн үед ар өвөр Монголд болж байсан түүхэн олон үйл явдлыг нүдээр үзэж биеэр туулжээ. Түүний туулсан амьдрал үлгэр мэт адал явдалтай бөгөөд нууцдаг адар матай. Хятадын холбогдох их сурвалжуудаас үзэхэд Дялав хотогтыг ар Монголын цагаач хотогт буюу олон улсын тагнуул хэмээн нэрлэж байжээ.
Харин эх орн нь болох Монгол улсад өнгөрсөн зууны 90-ад он хүртэл түүнийг хувьсгалын эсэргүү эх орноос урвагч империалистуудын гар хөл хэмээн соллож байв. Дээр дурдсан хоёр жишээнээс түүний туулсан амьдрал ихээхэн ээдрээтэй зөрчилтэй байсныг харж болох юм а. Дэлав хотын амьдрал үйл ажиллагааг бүрэн хэмжээгээр тусгасан ном зохиол одоо хүртэл хараахан хэвлэгдээгүй байна. Барууны зарим сонин сэтгүүл болон манай улсад түүний намтар дурдтгалыг нийтэлж байгаа боловч тэдгээрт Дэлав хотын Монголд амьдарч байсан үеийн тухай голлон өгүүлсэн байх бөгөөд өвөр Монголд өнгөрүүлсэн амьдралын талаар тун баг дурдсан байдгийг. 30-аад оны эхээр Хятад Японы зүгээс манай улсад явуулах тагнуул үзэл сурталын хорт ажиллагаагаан илт итгэвчүүлж төвдийн орогдол Банчинг уг ажилд ашиглаж эхэлсэнтэй холбогдуулан Банчингийн санаа бодол Хятад Японы төлөөлөгөөнд түүний эзлэх байр суурь, хань харилцааг улс ууртай тагнах үүрэг бүгд найрамдах Монгол ард улсын дотоодыг хамгаалах газарт тавигджээ. Энэ үүргийг биелүүлэх зорилгоор Банчинг гаднаас нь тагнах ажлаа үргэлжлүүлэхийн хамт ойрын хүрээлтэнд гүнзгий нэвтрэхийн тулд түүнд тоогдох хүмүүсийг судалсны нэг нь Дэлав хотод Жамсран Жав байв. Дэлав хотод 1930 онд Эрдэнэ давгийн 33-ын гих хэрэгт холбогдож 10 жилээр нутаг загдан шийтгүүлсэн учраас дотоодыг хамгаалах газар түүнтэй холбоо тогтоож ялаас чөлөөлүүлэн дээд ангийн лав нарын дотор ажиллуулж шалгасан байна. Тусгай хэлтсийн дарга Ц. Донров дотоодыг хамгаалах газрын удирдлагын оролцоотойгоор түүнийг гадаадад гарган суурьшуулах бэлтгэлийг хангаж 1931 оны 2 дугаар сард одоогийн Дорноговь аймгийн нутгийн баруун талаар Тэмэн хөсгтө хил агуулжээ. Банчин богдод мөрөгхөөр явах хүсэлтийг нь зөвшөөрөөгүй, хөрөнгийг нь хурааж улс төрийн хэрэгээр шийдгсэн зэрэг үнэн байдалд нь түшиглэн түүнийг бүгд найрамдах Монгол ард улсаас оргон гарсан гэх халхавчийг ашигласан байна. Түүнд туслуулах, януулах зорилгоор хоёр хүнийг зарцын байдлаар хамт явуулжээ. Дэлав хотод 1931 оны 2 сарын 26-ны өдөр бараа боломж Сойвин, Гиндэн, Лам Намжил, Гүмчин, Даваа, Шижир нарын хамт Дорноговь аймгийн Модон овоо хэмээх газраар хил даван өвөр Монголын Улаанцав аймгийн дунд гүний хушуунд оргож ирснээр харийн газраар цагаачлах амьдрал нь эхэлжээ. Тэрээр өвөр Монголд ирээд Улаанцав аймгийн дунд гүний хушууны Ван гүн нартай уулзаж өөрийн оргож ирсэн байдлаа тайлбарлан энэ хушуунд оршин суух зөвшөөрөл авчээ. Удалгүй Дархан Бээлийн хушууны шар хар ихстэй эцэстэй танилцсан улмаар батхаалга хийдэд суух болсон байна. Удалгүй 1932 оны 4 сард 9-р Банчин богд Улаанцав аймгийн Ёндон Ванчиг вангийн урилгаар батхаалга хийдэд шарын шашны том хурлыг эрхлэн хурж хагас жил гаруй суужээ. Энэ хугацаанд Дэлав хотод Банчин богдын итгэлийг хүлээж чадсан байна. Тэрээр хожим нь Банчин богдын Хамбын танхимын Монголын хэргийг хариуцсан эрхлэгч болсон гэсэн мэдээ бас бий. Дэлав хотод 1932 оны 4 сард Лоян хотод болсон олон улсын хэмжээний хуралд оролцож мөн оны сүүлээр Банчин богдын хамт Нанжин хотод очсон байна. Нанжинд байх хугацаанд Банчин богд Хятадын баруун хязгаарын ухуулах төлөөлөгчөөр томилогдож Дэлав хотод Гоминданы засгийн газрын хууль тогтоох хорооны гишүүн болсон байна. Үүний дараа Дэлав хотод Банчин богдыг дагаж Хятадын зүүн хойд хэсэг болон өвөр Монголын нутгаар нэлээд явжээ. Ердийн үедээ тэрээр өвөр Монголын баруун хэсэгт Ар Монголоос ирсэн цагаач иргэдийнхээ дунд амьдарч байжээ. Банчин богд 1937 онд Хөхнүрт таал төгсөх хүртэл тэд тасралтгүй харилцаж байв. Зарим хүний өгүүлснээр тэр жил Дэлав хотод Хөхнүрт очсон гэдгээ. Өвөр Монголын судлаач Наа Алтаншаа тэрээр Хөлбөмбөр аймгийн Солон хушууны Шинэхэн болгос буюу одоогийн Эвэн хүндэсний өөртөө зас хушууны нутагт очжээ. Тэр үед зөвлөлт толгойт улсын чит мужаас хэсэг бурятуудыг дагуулan энд ирсэн Эренчинд оржтой танилцж нөхөрсөн байна. Ялангуяа өвөр Монголын зүүн хэсгийг эзлэх үед тэдгээр бурят нарын хамт Шилийн голын нутагт нүүдлэн ирж
Агнар зүүн хошууны хондын сүм буюу одоогийн баруун үзэмчин хошууны нутаг орчмын нутагт Бурят хошуу байгуулан амьдрах болжээ. Дялав хотогт эренчинд орж нарийн байгуулсан энэ хошууныхан том баггүй бүгд зэвсэгтэй явдаг бөгөөд 300 гаруй жинхэнэ цэрэгтэй учир нэлээд хүчирхэг байжээ. Иймээс Дялав хотогт Гоминданы засгийн газрын хууль тогтоох хорооны гишүүнээр сонгогдсон байна гэж бичсэн нь бусад их сурвалжуудаас ялгаатай байгаа тул сайтар нэгтлэх шаардлагатай юм а. Тэр үл мэдэгдэх шалтгаанаар Банчин богдоос хоцорч Цахрын чуулганы их хэлсэнд 1938 он хүртэл суурьшин нутаглажээ. Түүнээс хэл гаргаж өгөөд бутсан хүнээр зурвас ирүүлснээс өөр мэдээлэл ирүүлсэн тухай баримт олдоогүй. Харин түүнтэй хэд хэдэн хүн явуулж уулзуулж байсан баримт байх бөгөөд 1938 оны ихээр одсон 3 хүн Япончуудад баривчлагдахад Дялав хотогт тэднийг Өвөр Монголын Жамин гэгээний хамт дааж суллуулан тэдэнд оргож буцах боломж олгож байжээ. Дотоодыг хамгаалах газар түүнийг баривчлах, устгах буюу Япончуудаар устгуулах арга хэмжээ авч байсангүй. Энэ нь тэр үед дотоодыг хамгаалах газарт Дялав хотогтын талаар итгэл төрүүлэх ямар нэг мэдээлэл байсныг гэрчилнэ. Дялав хотогт гадаадад гараад 1938 он хүртэл манай улсаас очсон Монгол хятад хүмүүсийг сургалан уулзаж Монголын дотоод байдлыг сонирхон асуудаг байсан тухай баримттай мэдээлэл байдаг. Сүүлдээ тэр манай талаас илт айхвалж аль болох цааш гүн нутгалахыг чармаасаар 1938 оны дундуур Японд урагдан очиж Цахарт буцаж ирэлгүй 1939 оны 7 сард Японы тагнуулын даалгавраар төвдөд аялжээ. Архивт байгаа мэдээгээр Дялав хотогт богд Жавзан домбын хойд дүрийг залах халхавчаар явсан боловч Хятадын Чүнцэн хотын орчим Хятад Английн тагнуулд баривчлагдсан 1945 оныг дуустал гэрийн хорионд байжээ. Тэрээр 1946 онд чөлөөлөгдсөн боловч Ланжуу хотоос нааш хэтэрч зүрхэлсэнгүй ажээ. Гэвч бусад их сурвалжуудад түүнийг удаан хугацаагаар гэрийн хорионд байсан тухай дурдсан зүйл харагдахгүй байгаа юм а. Дялав хотогт Өвөр Монголд ирснийхээ дараахан дээд хэмжээний өөртөө засах хөдөлгөөнийг удирдах байсан Дэвонтой танилцж түүний итгэл хүндэтгэлийг хүлээсэн байна. Түүнийг 1932 оны сүүлчээр Нанжин хотод очиход Дэвон тэнд байж Өвөр Монголын өөртөө засах эрхийн төлөө тэмцэхийг монголчуудад уриалж байв. Түүнээс хойш Дялав хотогт Өвөр Монголд байхдаа Дэвонтой байнга хамтран ажиллаж түүний удирдсан олон чухал үйл ажиллагаанд оролцож хариуцлагатай даалгавруудыг нь гүйцэтгэж байсан бөгөөд түүний итгэлийг олсон цөөн хэдэн зөвлөхүүдийн нэг болжээ. Дэвонг 1935 онд Манж улсын нийслэлд очиж Японы Кавантуны армийн удирдах хүмүүстэй анх удаа уулзахад дагалдан явсан 2 монгол хүний нэг нь Дялав хотогт нөгөө нь үнэн хэрэгтээ Кавантуны армийн тагнуул болоод байсан тогтох нар юм а. Үүнээс Дялав хотогт нь Дэвонгийн итгэл найдварыг хүлээсэн нөлөө бүхий хүн байсныг харж болно. Дэвон Дялав хотогтыг бишрэн хүндэтгэж ажил хэрэгэн түүнтэй байнга зөвлөж байжээ. Японы тагнуулын байгууллага 1936 оны ихээр Өвөр Монголд ирсэн Уу Хэлинг нууцаар хороохоор төлөвлөж байсныг Дэвон мэдээд Дялав хотогттой зөвлөн ярилцаж түүний амь насыг хамгаалан авч үлдсэн байна. Дэвон Япончуудыг түшгэлэх үедээ тэдний цэргийнхэнтэй нэлээд зөрчилдөж эхэлсэн нь Дялав хотогтын анхаарлыг татжээ. Дэвон 1936 онд Дэхо хотод Монголын цэргийн засгийн газар байгуулах үед Дялав хотогт түүнд хандаж "Хэрэв чи Японтой хамтран ажиллаж чадахгүй бол эртхэн больсон дээрээ. Дэлхийн улс орнуудаар явж Монголын асуудлыг танилцуулан ухуулж олон улсын улс төрийн тавцанд гаргах хэрэгтэй. Олон улсын дэмжлэгийг олох нь данганц Японоор туслуулснаас хавьгүй илүү үр дүнтэй" гэж хэлж байжээ. Үүнээс үзэхэд тэрээр ерийн нэгэн шашны хутагт биш, бас жалсын хараатай улс төрийн бодлоготон байсан нь тодорхой байна. Дэвон хэдэн жилийн дараа Монгол хязгаарын холбоот хороо байгуулах асуудал дээр Японы цэргийнхэнтэй дахин ширүүн зөрчилдөх үедээ чухам хаашаа явах вэ гэдгээ тунгаан болсон тухайга өөрийн дурсамжид өчгтэн
Зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах Монгол ард улсад очихыг хүсэхгүй. Хятадын коммунист намд бууж өгөх тухай бодох хэрэггүй учраас яаж шууд Чанкайшиг түлхэн дээр гэж үзсэн юм а гэжээ. Японы цэрэг цагдаа тагнуулахны хатуу хяналттай нөхцөлд Ялах хотод Дэвангийн хүсэлтээр Хөх хотод очиж Чунцан дэх Гоминданы талтай холбоо барих амь үржсэн үүргийг биелүүлсэн байна. Гэвч энэ үйл ажиллагааг Японы цэргийнхэн илрүүлсэн тул үүнд оролцсон зарим хүмүүс зугтаж нэг хэсэг нь баригдаж хоригдох буюу цааслуулсан байна. Дэван ч аргагүй байдалд орж Японы талд үнэн байдлаа хэлж тэдний өршөөлийг хүртжээ. Энэ хэрэг явдлын дараа Ялах хотод Чунцанд нууцаар очиж Дэвантай харилцаагаа хэсэг хугацаанд тасалсан юм шиг байлаа. Хятадын их газар чөлөөлөгдөхөөс өмнө буюу 1949 оны эхээр хувь тавилан тэр хоёр хүнийг Нанжин хотноо дахин уулзуулж тэнд байнга харилцах болов. Энэ үедээ Ялах хотод энтгэгт очно гэж Дэванд хэлж байсан боловч дараа нь Ойвон Латиморын урилгаар Америк нэгдсэн улс руу явахаар шийдсэн байна. Дэван Ялах хотод монголоор бичсэн итгэмжлэлээ гартуулж өөрийн хувийн төлөөлөгчөөр Америкт үйл ажиллагаа явуулж олон талын дэмжлэг тусалцааг эрэлхийлэхийг түүнээс хүссэн байна. Гэвч удалгүй Дэван бүгд найрамдах Монгол ард улсад ирж баривчлагдсанаар энэхүү итгэмжлэл дуусгар болжээ. Ялах хотод өвөр Монголд орж ирмэгцээ өөрийн нэр хүнд нөлөөгөөрөө олонний анхаарлыг татаж эхлэв. Тэр дундаа өвөр Монголын баруун хэсэгт тусгай бодлого явуулахаар бэлтгэж байсан Япон цэргийнхний анхааралд нэн даруй өртсөн нь мэдээж юм а. Гаунтоны армийн тагнуулын ажилтан Моричимо Ямамото зэрэг хүмүүс Ялах хотын сууж байсан ар Монголоос зугтаж ирсэн очир дарын харьяа нутгаар байнга явдаг байлаа. Тэд Ялах хотыг өөртөө татаж Японы империалистуудын ар өвөр Монголыг түрэмгийлэх бодлогод үйлчлүүлэх зорилготой байв. Японы Каунтоны армиас 1935 оны 7 сарын 25-нд баталсан өвөр Монголд хэрэгжүүлэх арга хэмжээ хэмээх маш нууц баримт бичигт Ялах хотыг өөртөө татан Дэвантай нууцаар харилцуулж нөлөө бүхий хүчийг бүрэлдүүлж үйл ажиллагаанд оруулаад Каунтоны армиас ар Монголын зүүн хэсгийн нутагт хэрэгжүүлэх ажиллагаанд туслалцуулна гэж дурласан байна. Мөн Ялах хотыг ашиглан сүнэд баруун хошууны орчимд цэрэг цуглуулж газар тариалан эрхлүүлэхийн зэрэгцээ цэргийн бэлтгэл хүч болгон Каунтоны армийн явуулах ажиллагаанд оролцуулна гэж заажээ. Каунтоны армийнхан 1935 онд нөхөрсөг хөршийн нийгэмлэгээр дамжуулан Ялах хотод эд мөнгөний тусламж үзүүлж бүгд найрамдах Монгол ард улсаас өвөр Монголд орхон очсон цагаачдыг зохион байгуулах ажлыг түүнд хариуцуулахаар бодож байснаар зогсохгүй. Тусгай айран байгуулан түүнийг Монголын тусгаар тогтнох цэргийн захирагч болгохоор төлөвлөж байжээ. Энэ зорилгоо хэрэгжүүлэхийн тулд 1939 онд Каунтоны арми ар Монголоос зугтан өвөр Монголын сүнэд баруун хошуунд ирсэн Ганжуурва хотын албад 100 өрх айлд, дархан хошуунд байсан Очирдар хотын 80 өрх болон Улаанцав аймгийн дунд хүүний хошууны 20 өрх малчдыг нийлүүлж сүнэд баруун хошууны нутаг дэвсгэрт Делавын хошууг байгуулсан байна. Гэвч Делав хотод өвөр Монголоос явсан тул хошууны даргын үүргийг Намсраа гэдэг хүнд хариуцуулсан байна. Энэ нь өвөр Монголд орхон очсон шүүхийн дарга гэдэг Намсраа боллоо. Ялах хотыг өвөр Монголд байх хугацаанд Японы цэргийнхэн түүнийг ашиглаж олон нийтийг хуурам эхлэх томоохон ажиллагаа явуулахаар сэтэж байжээ. Дэвангийн цэргийг захирч байсан Лүшишин өдөр дурдталтай. Намайг 1938 оны намар Дэвангийн хамт Японд анх удаа ажиллахын өмнө Ялах хотод надад хэлэхдээ ар Монголын Жавзандам хотод таал төгсөөд түүнийг залгамжлах хүн үгүй байгаа тул Япончууд Дэвангийн 3 дахь хүүг тодруулах санаатай байна. Энэ ажилд 150 мянган юан төсөвлөөд эхний ээлжинд 70 мянган юаныг Бээжин цугаа Английн элчин сайдын ямаар дамжуулж төвдийн далай дамд гуйвуулах ажлыг надад даалгалаа. Намайг эхлээд өөрийн биеэр лавсад очиж энэ ажлыг зохицуул гэж байна. Далай лам үүнийг хүлээн зөвшөөрсний дараа үлдсэн 80 мянган юаныг нь гуйвуулах юм хэмээн
ярьж байсан юм а. Дэлгэм хотогт Дэванг зөвшөөрвөл Бээжинд очиж мөнгийг гуйвуулад усан онгоцоор энтгэхээр дамжин төвдөд очино гэж байсан боловч түүнээс хойш бараа сурахгүй болсон гэж бичсэн байна. Монгол улсад хэвлэгдсэн зарим номд дурдсанаас үзэхэд Жавзандам хотогтын хойд төр төвдөд тодорсон гэх яриа гарсан тул Дэлгэм хотогт 1939 оны өвөл үнэн худлыг нь тодруулахаар Лас хотод очихоор төлөвлөж байжээ. Тэрээр Намжилд орж, Жамбалд орж, Гончиг зэрэг хүмүүсийнхээ хамт Шанхай хотод очиж бэлтгэл ажиллаа хийсэн байна. Ингээд яг явах гэж байхад нь Гоминданы холбогдох байгууллагаас Дэлгэм хотогтыг Чунцан хотод ирэх хэмээн дуудсан байна. Иймээс тэрээр бараа бологчтон усан замаар Лас руу явуулаад өөрөө Гоминданы тагнуулчдыг дагалдан Чунцан хотод очижээ. Тэнд түүнийг хэсэг хугацаанд асууж байцаан шалгаж суллаад Гоминданы засгийн газарт ажиллуулсан байна гэж бичсэн байдаг. Үүнээс үзвэл Дэлгэм хотогтыг Гоминданы тал Чунцанд албадан авъятсан бололтой. Гэтэл Латимор энэ явдлыг өөрөөр тайлбарласан байна. Түүний үздснээр Дэлгэм хотогт тухайн үед Япончуудын бодлогыг хэрэгжүүлэгч болохоос болгоомжилж тэдэнтэй холбоотой аливаа ажил албанаас зайлсхийж байжээ. Түүнийг Чунцанд очихоос өмнө Япончууд улсдаа айлчлуулж өндөр хэмжээнд хүлээн авсан байна. Дэлгэм хотогтын Японоос Бээжинд ирсэн даруйдаа Шанхайд очиж тэндээсээ далайгаар Гонконг түрээд Чунцанд буцаж ирснийг нь сайн дураараа Чунцанд очисон хэрэг юм гэж үзжээ. Энэ нь бодит байдалд илүү ойр дүгнэлт болох юм гэж Өвөр Монголын судлаач Сэлэнг үзсэн байдаг юм а. Профессор Загчиж Сэцний бичснээс үзвэл Японы цэргийн яамнаас 1941 онд Өвөр Ар Монголын шашны тэргүүн 9-р богдыг тодруулан залах тусгай төлөвлөгөө боловсруулжээ. Тэр үед богдын хойд дөр төвдөд тодорсон гэх яриа гарсан байлаа. Япончууд 9-р богдыг тодруулах нь Ар Өвөр Монголд улс төрийн асар их нөлөө үзүүлэх болно гэж үзээд Дэлгэм хотогтыг төвдөд очиулан далай ламтай харилцаа тогтоолгож уг дүрийг тодруулаад Өвөр Монголд залж ирүүлэхээр төлөвлөжээ. Гамтууны армийнхан энэ ажлыг Дэлгэм хотогтоор гүйцэлдүүлэхээр төлөвлөж түүнд хандан зөвшөөрүүлсэн байна. Дэлгэм хотогт энэ нууц үүргийнхээ тухай Дэванд ярьж түүний санал бодлыг сонсохыг хүсжээ. Дэван 8-р богд нэгэнт Ар Монголд таал төгссөн болохоор түүний хойд дүрийг эрх нь ач холбогдолгүй болсон гэж үзэж байлаа. Японы цэргийнхэн энэ бодлого Ар Монголын ард түмний санаа сэтгэлд нөлөөлж чадахгүйгээр үл барам сөрөг нөлөөтэй байж болохыг ч тэрээр үгүйсэхгүй байв. Түүний үзэхээр Ар Монгол руу хандсан ухуулга нь шин, бүтээлч, шинжтэй байх учиртай аж. Үндэстнээ тусгаар тогтнуулж нэгдсэн улс байгуулах эрх мэдлийг олж авах явдалд анхаарлаа хандуулахаас биш, үзэл бодол нь өөрчлөгдсөн Ар Монголын ард түмнийг хуурч мэгдэхийг оролдох хэрэггүй гэсэн бодолтой байлаа. Тэрээр Япончуудын энэ үүргийг хүлээн авахгүй байхыг Дэлгэм хотогтоос хүссэн байна. Зарим судлаач тэр үед Дэван өөрийн 3 дахь хүүгээ 9-р богдоор тодруулж Ар Өвөр Монголыг нийлүүлэн их Монгол улс байгуулахад ашиглахаар оролдож байсан тул Дэлгэм хотогтыг төвдөд явахгүй байхыг ятгахжээ гэж тэмдэглэсэн байдаг. Гэтэл Дэлгэм хотогт Япончуудад ам алдаад байсан тул явхаас өөр аргагүй болжээ. Чуулд хаалга Бээпин Танжингээр дамжин Шанхайд очоод тэндээсээ Хонконгод хүрчээ. Тэндээс энтгэхт очих нисэх онгоцны билет авах үед нь Английн тагнуулынхан мэдэж Хятадын тусгай албаныхантай хамтран түүнийг Чунцан орох онгоцонд суулгасан байна. Дэлгэм хотогт энэ явдлыг онгоц газардах үед мэджээ. Тэрээр Чунцанд очоод энэ бол миний удтал мөрөөдсөн газар гэж хэлсэн гэдэг хэмээн бичсэн байдаг юм а. Хятадын судлаачийн үзснээр юутай ч Дэлгэм хотогт Өвөр Монголд ирээд Чунцан руу явдлаа Монголын талтай холбоотой байжээ. Монголын тал Дэлгэм хотогт ба түүний удирдлаганд ажиллаж байсан хүмүүсээр дамжуулан Япончууд болон Гоминданыхан Банчин богдыг ашиглаж Ар Монголын чиглэлээр явуулж исэн үйл ажиллагааны байдлыг сайн мэдэж байлаа. Гэтэл Дэлгэм хотогтын ойрын хүн Банчин богдын талд үнэн байдлыг илчилсэн байна. Монголын тал 1938 оноос хэд хэдэн удаа хүн томилон явуулж Дэлгэм хотогттой холбоо барихаар оролдсон боловч тэд Япончуудад баригджээ. Тэдний заримыг нь хотогт суллуулж, зарим нь үүрэг даалгавраа даалгавартай ирснээ хүлээж
цаадлагдсан байна. Түүнчлэн Дэвон Дэлав хотыг Хөх хот руу явуулж Гоминдааны талтай холбоо бариулсан хэргийг Япончууд илрүүлсэн нь түүнийг туйлын аюултай байдалд оруулсан байна. Түүний Чунцан руу явсан жинхэнэ учир шалтгаан нь энэ байж болох юм. Нэг үгээр хэлбэл Дэлав хотод Чунцанд очсныхаа дараа Монголын талтай харилцаа холбоогоо тасалж өвөр Монголоос ч холдсон байна. Дэлав хотод Чунцанд очоод Гоминдааны засгийн газарт алав хашгиулжээ. Хятад Японы дайнаас өмнө Гоминдааны засгийн газрын хууль тогтоох хорооны гишүүн байсан учраас түүнийг Гоминдааны улс төрийн зөвлөлийн гишүүнээр томилсон байна. Тэрээр 1947 он хүртэл Монгол төвдийн хорооны гишүүн 3-4 дахь удаагийн улс төрийн зөвлөлийн тэргүүлэгч гишүүн бөгөөд улс төрийн ажилтан Гоминдааны засгийн газрын зөвлөх зэрэг ажлуудыг хийж байлаа. Чунцанд байх хугацаанд тухайн үед Чанкайшийн зөвлөх байсан Латимортой хамт сууж байжээ. Тэд 1931 оны өвөл Бээжинд анх танилцсан тухай Латимор дурссан байдаг. Чунцанд хамт байхдаа тэдний нөхөрлөл улам бэхжиж хоорондоо байнга монгол хэлээр ярилцсан санал бодлон солилцож байлаа. Латимор 1944 онд Америк нэгдсэн улсын дэд ерөнхийлөгчийг дагалдан Чунцанд ирэхдээ Дэлав хотодтой Хятадын дотоод байдлын талаар санал бодлон солилцож байжээ. Тухайн үед Дэлав хотод Японыг эсэргүүцэх дайн дууссаны дараа Хятадд иргэний дайн зайлшгүй гарна гэж үзэж байв. Тэрээр Хятадын коммунист нам ялалт байгуулна гэдэгт төдийлөн итгэхгүй байсан боловч Чанкайши зайлшгүй ялагдана гэж үзсэн бөгөөд дараа нь коммунист нам ирэх байна, эсвэл холбооны засгийн газар байгуулагдана гэж таамаглаж байжээ. Түүний таамаглал зөв байсныг хожимын үйл явдлууд нотолсон билээ. Дайн дууссаны дараа Дэлав хотод уг албан тушаалаас нь чөлөөлөгдөж Гоминдааны засгийн газрын зөвшөөрснөөр 9-р богдыг тодруулах ажлаар төвдөд очиж шашныхаа үйл хэрэгт зүтгэсэн боловч зорьсондоо хүрч чадсангүй. Дэвон Жавзандам хотогт болон Ноён хотогтын хойд төрүүдийг тодруулан залахыг эсэргүүцдэг байсан бөгөөд 8-р богдын хойд төрийг тодруулах шаардлагагүй гэсэн санаагаа Гоминдааны засгийн газарт илэрхийлж байжээ. Тэрээр бурхны шашны үнэнд сүсгтэн боловч шашныг улс төрийн зорилгод ашиглаж болохгүй гэсэн бодолтой байв. Дэвон монголчуудын хүндлэн дээлдэг шашин шүтлгийг харин хүмүүс улс төрийн зорилгод ашиглахыг хэрхэд төвчгүй байжээ гэж профессор Загчид Цэцэн бичсэн байдаг. Зарим их сурвалжид Дэвон 1942 оны ихээр өөрийн 3 дахь хүү Очир Батан 9-р богдоор тодруулахыг Далай ламаар зөвшөөрүүлэхийн тулд Дэлав хотогтод 70 мянган юан өгч ласад очуулахар болов. Дэлав хотогт энэ мөнгийг Бээжин цугаан Английн элчин сайдын яамаар дамжуулж төвд рүү гоёулаад өөрөө чуулалт хаалгаас гарч Хөх хот, Бугат, Хөхнүүрээр дамжин ласад очижээ. Ингээд төвдөд хэдэн жил энэ ажлаа хөөцөлдсөн боловч үр дүнд хүрээгүй тул арга буюу Чунцанд буцаж ирээд Чанкайшиг бараадсан байна. Дараа нь Дэлав хотод Чанкайшиг дагаж Нанжинд шилжиж ирээд уу хэлэн нартай нийлжээ гэж бичсэн байдгийг сайтар нэгтлэх нь зүйтэй юм а. Монгол дахь улаан засгийг сөнөөхөд хүчин зүтгэхийг Дэлав хотогтоос зарим хүн гуйхад арай гэж эвлэрсэн ваарыг дахин хагалвал эргээд босохгүй гэж хэлсэн гэдгээ. Дэлав хотод Чунцанд байх хугацаанд түүний амьдралд хамгийн эмгэнэлттэй нэгэн үйл явдал болсон байна. Гоминдааны засгийн газар Ар Монголын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрсөний дараа 1946 оны ихээр Сүрэнжав тэргүүтэй бүгд найрамдах Монгол ард улсын засгийн газрын төлөөлөгчид Чунцанд хүрэлцэн ирвэ. Төлөөлөгчдийг онгоцны буудлын дээр угтах хүмүүсийн дунд Дэлав хотогт байжээ. Тэрээр Сүрэнжавд ойртон ирээд би Дэлав хотогт байна. Би хэдийгээр хувраг хүн боловч эх орон минь тусгаар тогтнолон олсонд туйлын их баярлаж байна. Монголын ард түмэнд өлзөөтэй ирүүл дэвшүүлье гэхэд Монголын төлөөлөгчид түүнийг ойшоож үзсэнгүй. Дараа нь Дэлав хотод төлөөлөгчдийн байрлсан ялалт зочид уулалд очиж Сүрэнжавтай уулзах гэсэн боловч ажил ихтэй гэдгээр шалтгаалаад уулзаагүй байна. Энэ явдал Дэлав хотогтыг туйлын эмгэнэлттэй байдалд оруулж хожим нь түүний нутагтаа буцаж чадлагүй эцэстээ Америкт цагаачилсан гол шалтгаан нь болсон байна.
Сүрэн-жавын хожим өгүүлснээр төлөөлөгчдийг хятад руу явахын өмнө хордоогийн чай болсон түүнд ганцаарчлан уулзахдаа "Ялав хотогт та нарыг хайж ирж магадгүй. Түүнд нүүр өгөх хэрэггүй. Түүнтэй харилцуул шийтгэл хүлээх болно шүү" гэж анхааруулсан байжээ. Ялав хотогт Монголын төлөөлөгчдтэй уулзаж нутагтаа буцаж очих боломжийг эрэлхийлэх гэсэн боловч ийхүү хан мөргөх мэт болов гэж Өвөр Монголын судлаач Сэлэнгэ бичсэн байдаг. Нанжин хотод 1932 оны сүүлээр очсны дараа түүнийг харж ажиглах үүрэг бүхий бараа болгож хоёр хүн бүгд найрамдах Монгол ард улсын тагнуулын байгууллагад Ялав хотогт Вэжинд очиж Японы тагнуултай уулзсан Монголын тухай мэдээ өгсөн. Нанжин дахь Гоминданы засаг захиргааны цэргийн албан тушаалыг хүлээж 30 мянган юаны шан авсан. Цэрэг элсүүлж Монголд довтлохоор бэлтгэлж байсан гэх зэргийг мэдээсэн байна. Дараа нь Монголын тагнуулын байгууллагад Ялав хотогт Японд урилгаар айлчилсан. Япончуудын даалгавраар төвдөд очсон. Монголд шашин сүм хийдийг устгаж ламнар болон энгийн иргэдэг баривчлан хэлэмгдүүлсэнд дургүйцлэн илэрхийлсэн гэх зэрэг мэдээллүүдийг авсан байна. Мөн түүнийг Английн болон Гоминданы тагнуулын албадад баривчлагдсан цаатуулагдж байсан тухай мэдээллийг ч авч байжээ. Ялав хотогт чөмцөнд очиод Монгол болон Өвөр Монголтой харилцаагаа тасалсан тул Монголын тал түүний байдлыг мэдэх аргагүй болж аажимдаа түүнийг урвж гадаадын тагнуулын байгууллагын гар хөл болсон байж магадгүй гэж сэжиглэх болсон байна. Иймээс Монголын төлөөлөгчид түүнтэй уулзахаас татгалзаж эцсийн эцэс тэрээр их нутгаасаа холдож далайн чандад цагаачлан гарсан бололтой гэсэн дүгнэлтийг Сэлэнгэ хийсэн байна. Мөн Сэлэнгийн бичснээр Ялав хотогт дайны дараах богино хугацаанд Гоминданы засгийн газар нийслэлийн шилжүүлж байсан үеийг ашиглаж 1946 оны 3 сард дахин төвд рүү мордсон байна. Тэрээр Шанхайд танилцсан Английн хоёр иргэний дэмжлэгээр Гуанчжоу, Гонконгоор дамжин 4-р сард төвдөд очижээ. Ласад тэрээр 8-р Жавзан дам хотогтын хойд дүр болох нэгэн хүнтэй уулзсан гэсэн яриа бий. Ялав хотогт буддын шашны зан үйлийн дагуу Ласаас 30 км-ийн зайд байх Ламцав нууранд очиж уг хүнийг шинжсэн боловч тодорхойлж чадаагүй байна. Ласад байхад нь 14-р Далай лам түүнийг хэд хэдэн удаа урин уулзаж ихэд хүндэтгэл үзүүлж байсан гэдэг. Монголын зарим эрдэмтний өгүүлснээр тэрээр тухайн үед Далай ламын багш болон зөвлөх болж байжээ. Ласад энэ удаа очихдоо Ялав хотогт Далай ламтай холбоотой болж энэхүү харилцаанд түүнийг таалал төгсөх хүртэл тасраагүй болтой. Төвд эндхийг Балав зэрэг газруудаар жил гаруй аялаад Ялав хотогт 1947 оны 11 сард Гоминданы засгийн газар байрлаж байсан Нанжин хотод буцаж иржээ. Түүнийг энд жил гаруй байх хугацаанд Хятадын нөхцөл байдалд түүхэн өөрчлөлт гарч эхлэв. Хятадын ард түмний чөлөөлөх дан шийдвэрлэх шатандаа шилжиж Чанкайшийн Гоминданы засгийн газар сүйрлийн ирмэгт тулав. Энэ үед Ялав хотогт Хятадын коммунист нам тун удахгүй улсын засгийн эрхийг гартан авна гэдгийг мэдэж байсан нь тодорхой. Туулж өнгөрүүлсэн амьдралын ээдрээ замаа бодоход түүнд шинээр мэдлэх Хятад улсад амьдрахад хэцүү санагдсан бололтой. Тэрээр энэтхэг рүү явах бодолтой байгаа тухайгаан Латиморт захидлаар мэдэгджээ. Латимор захидлыг хүлээн авмагцаа түүнийг Америк нэгдсэн улсад ирэхийг урьсан байна. Ялав хотогт 1949 оны 2 сард Хятадын паспортоор Америк нэгдсэн улсад очижээ. Америк нэгдсэн улсын бодлогыг 1945 онд Хятадын коммунистуудад ашигтайгаар эргүүлэхэд нөлөөлсөн гэх асуудлаар Латиморыг 1955 оноос холбооны мөрдөх товчоо 1972 он хүртэл хараандаа байлгаж байжээ. Латиморын Хятадтай харилцаж байсан харилцааг холбооны мөрдөх товчоо хянах болсноор Ялав хотогтын захидлуудыг хяналтанд авчээ. Тайванаас Ялав хотогт бол коммунист гэсэн нэр нь үл мэдэгдэх их сурвалжаас мэдээлэл ирсэн тул сенаторч Маккарти холбооны мөрдөх товчооны захирал хувирнаар Ялав хотогтыг ихэд сэжиглэж байжээ. Холбооны мөрдөх товчоо Тайванаас Ялав хотогтын тухай мэдээлэл хүрчээ. Гэтэл Тайваны цэргийн тагнуулын байгууллага
Дэлгэв хотогт бол найдвартай коммунизмын эсрэг олон жил тэмцсэн. Түүний папаар гүйцэтгэх Юаны гишүүд өндөр сэтгэгдэлтэй байдаг. Өөрөө ч нэг бус удаа Юанд сонгогдож байсан. Тайваны цэргийн тагнуулын байгууллага түүний тухай сүүлийн 10 жилийн байдлаар сайн мэднэ. Бээжинд 1947-1948 онд түүнтэй холбоо барин уулзаж байсан. Бидний л мэдхээр тэрээр коммунизмтай ямар нэг холбоогүй. Коммунизм өвөр Монголд нэвтрвэл түүний болон шүтэгчдийн хувьд муу болно гэсэн бодолтой. Иймд эсрэг зогсож байсан гэсэн мэдээг ирүүлсэн байна. Маккарти Дэлгэв хотогтын хавцас тэргийг холбооны мөрдөх товчоноос авахулж үзээд хотогтыг коммунизмын эсрэг хатуу байр суурьтай гэхээр нь дахин оролдуулгүй орхижээ. Хотогт төвдөөс энтхэг явах санаатай байсан боловч Латиморын урилга ятгалгаар Балтиморт 1949 оны 3 сард иржээ. Харин Дэлгэв хотогтын ачаа сүүлдэж ирсэн тул холбооны мөрдөх товчоо наривчлан шалгасан байна. Ачаанд байсан бүх захидлуудыг гэрэл зургаар буулган авч орчуулахад жил гаруй болжээ. 4 дамар кино хальс байсныг боловсруулан үзэхэд онцгийн зүйл биш байсан гин. Монгол бичгээр хаягалсан дугтуйд хатаасан 2 цэцэг байсныг сэжиглээд учрыг олоогүй байна. Ачаанаас түүний коммунист үзэл бодолтой гэх ямар нэгэн баримт илрээгүй боловч Дэлгэв хотогтыг төвдийг коммунизмын нөлөөнд оруулах асуудлыг хариуцуулсан гол төлөөлөгч мөн гэж холбооны мөрдөх товчоо дүгнжээ. Латиморыг гүйтгэх, шалгах тэр хэмжээгээр Америкийн нэгдсэн улсад дөнгөж эхэлж байсан Монгол судлал цохилт авсан юм а. Латиморын эсрэг мэдүүлгүүд Монголын талаар Америкийн улс төрчдөд сөрөг ойлголт өгч байв. Латиморын санаачлагаар Джон Хопкинсийн их сургуулийн дэргэдэх олон улс судлалын Пейж сургуульд 1947 онд ТД-гийн гадаад харилцааны албаны хүрээлэн American Council of Learned Societies Carnegie корпорацийн дэмжлэг санхүүжилтээр Монгол судлал эхлүүлэх төслийн суурь тавигдсан байна. Латимор монгол хэл судлалаар дагнах эрдэмтэн судлаач хайхын зэрэгцээ монгол хэлтэй хүн авчрахыг чармаажээ. American Council of Learned Societies-ийн зардлаар Джон буюу хангины гомбожов, Петр буюу өргөнгөө онон нар Джон Хопкинсийн их сургуульд 1948 оноос ажиллах болжээ. Тэд Гоминданы засгийн газрын албан хаагчид байсан бөгөөд өөрсдөө ч Америкийн нэгдсэн улсад гарах сонирхолтой байв. Энэхүү Пейж сургуульд Дэлгэв хотогт намтар улс төрийн дурсамжаа бичсэн байна. Латимор Дэлгэв хотогттой Бээжинд 1931 онд танилцаж түүнийг насан эцэс болтол нөхрөлжээ. Тэрээр Дэлгэв хотогтыг Монголын ард түмэн түүний түүх, эрх чөлөөний төлөө тэдний метрашгүй тэмцэл, тэдний амжилттай хувьсгал, өнөөгийн байдалтай 50 гаруй жил холбоотой байхад нөлөөлсөн, хүргэсэн гол зангилаа, миний амьдралд гүнзгий нөлөөлсөн хүн гэж бичсэн байна. Латимор Дэлгэв хотогттой 1934 онд Өвөр Монгол захар орцоор аялахаар төлөвлөсөн боловч хотогт амжилгүй түүний бараа болагч лам Лувсан ямыг дагуулan явж байжээ. Латимор 1961 онд манай нэг эрдэмтэнд Дэлгэв хотогт дэлхийн 6 сая гаруй Монголыг нэгтгэн нийлүүлчихвэл хүчтэй улс болно хэмээн ярьж Америкийн зөвлөх болон Чанкашийг цочоодог байсан юм а. Гоминданы засгийн газар бүгд найрамдах Монгол ард улсыг хүлээн зөвшөөрөхөд Дэлгэв багч гисэн хувь нэмэр оруулсан хүн юм а. Та нар зөв ойлгох ёстой гэж ярьсан тухай дурсамж байдаг. Дэлгэв хотогтыг Америкийн нэгдсэн улсад гарахад Дэван түүнд өөрийн төлөөлөгч мөн гэсэн итгэмжлэлийг хийж өгчээ. Дэвангийн дурсамжид ингээд бас Дэлгэв ламыг миний хувийн төлөөлөгч болгож Америкт хүргэж суулган холбоо авахулж байв гэж бичсэн байдаг. Мөн Дэлгэв хотогт миний баруун Монголд засгийн газар байгуулах төлөвлөгөөг бүтэлгүй дэмий ажил гэж үзсэн ба. Харин баг сон хөрөнгө цуглуулж аваад Америкт очиж суурьшин амьдрахыг бодлол зохино гэж зөвлөж байсан юм а гэж Дэван манай улсын дотоод явдлын яамд мэдүүлж байжээ. Зөвхөн энэ хоёр баримтал гэхэд тэдний харилцаа ямар байсныг нотлохоос гадна цаашид гүнзгийрүүлэн судлах зүйл их байгааг харуулна.
Дэлгэв хотод Жамсран Жов уймын самуун өөрчлөлт хувиралт ихтэй түүхэн цаг үед амьдарч Монгол нутагт өрнөж байсан ээдрээ төвөгтэй олон үйл явдлыг нүдэрийн үзэж биеэрээ туулсан байна. Дэлгэв хотын бүхэл амьдрал үйл ажиллагааны байдлыг бүрэн хэмжээгээр үнэн мөнөөр нь дүгнэн бичихэд нэм бэрхтээ юм а. Ялангуяа түүний Дэван, Японы түрэмгий хүчин Чанкайшийн Гоминданы засгийн газар Далай-лам, Банчин богд болон Америкчуудтай хэрхэн харилцаж байсныг цаашид наривчлан судлах шаардлагатай юм а.